Сайн байцгаана уу, бяцхан судлаачид аа. Өнөөдөр бид амины ертөнцөөр аялах гэж байна. Тэд ямар хачин гайхалтай болохыг олж мэдцгээе. Та далайн хав унаж байхдаа нэг нүдээ нээлээ байлгаж чаддаг гэдгийг мэдэх үү? Тэдний архины хагас нь унадаг бол нөгөө хагас нь сэрүүн байдаг гэнэ шүү. Мэлхий хоол идэхдээ нүдээрээ залгидаг. Тэд нүдээ залгиурынхаа дээгүүр үлхэж хоолоо залгихад тусалдаг. Ямар хачин юм бэ? Одоо могой гэж байдаг. Тэд ердөө л 19 муур байдаг. Тэднийг халаасандаа хийгээд явж болох юм байна шүү дээ. Зарим аймаад үнэхээр гайхалтай. Жишээ нь, 8-3 зүрхий. Хоёр зүрх нь цусыг жабраар шахаж, нөгөө нь биеэр нь шахдаг. Эмгийн арслангууд ан хийдэг. Эргийн арслангууд зүгээр л хэвэж амардаг. Ямар азай юм бэ? Өнөөдөр бид маш олон сонирхолтой зүйл мэдэж авлаа. Дараагийн удаа хүрэл баярай.